Испан улсад үйлдвэрлэгдсэн мини кавита илэгний аппарат нь ультрасоник технологийн тусламжтайгаар нүүрнээс гадна биеийн суларсан арьсанд эрчимжүүлсэн эмчилгээ хийн таны арьсны ямар ч зузаан давхарханд гүн нэвтрэн орж эсийн төвшөнд нөлөөлнө. Үрчлээг засаж, хөгшрөлтийг бууруулж, нарийн ширхэгтэй үрчлээсүүдийг бүр мөсөн арилган, мөн коллагеныг идэвхжүүлэн, арьсыг тань толгор зөөлөн булбраа болгон гэрэлтүүлж өгнө. Массажны гелийг эмчлэх хэсэгдэр нэгэн жиг түрхээд мини кавитаг ажилуулснаар ультрасоник нь идэвхжиж, арьсыг эмчилж эхлэнэ. Бүсгүй таныг мөнхийн залуу харагдуулах мини кавитаг.